Чөлөө авчиж тэгээд л хүүтэйгээ ирсэн. Өргөмөл хүүтэй гэж сонссон ч үнэн гэж бодоогүй юмсан. Захирлын гэрээ үйлчлэгч чөлөө авчиж тэгээд л хүүтэйгээ ирсэн байх. Надад боломж гарч байгаа ч юм билүү? Нэг ширхэг харандаа 2 юан. Гурван харандаа хэдээр зарах вэ? Харуул хэрэггүй. Надад мөнгө байгаа. Чан шичээ. За, Тунтууны хичээлийг хийл гэж бай. Би одоо хуралтай. Хүүхэд ашиглаж дэвших гээд л би байхад чамд боломж гарахгүй. Би заагаад өхөө багшлах эрхийн шалгалтанд орж байсан юм. Баярлалаа эгч нараа. Та хоёрыг талхаар дайлнаа. Том хазаад идвэл илүү амттай. Надад хуурдчлаа. Амт нь дажгүй шүү. Тийм ч халуун биш юм. Халуун байна. Танд яагаад зүгээр байгаа? Яагаад гэвэл миний ав хүнааных. Ээж маань Сычуаных. Тэгэхээр халуун ногоонд сайн байгаас яах вэ? Сүрхийл юм. Хизүү юм аа. Тоо бодох амаргүй юм. Али би харъя. Би ч чадна. Ой, ямар хэцүү юм бэ? Нэгийг ч бодож чадахгүй байна. Та хоёрыг бас байгаа юм биш шүү. 199 199 нь бодож чаддаггүй юм. Чи ч ухаан муутайгаа хүлээн зөвшөөрчжээ. А? Бодчихсон шүү дээ. Ямар хүн гэхээр бүгдийн зөв хийчихдэг байна. Математикийн олимпиадын аврах хүн шүү дээ. Таныг намын багшаа болгоно. Биширч байна. За. Шичээ. Хүүхэд сайн хардаг гэж мэдсэнгүй. Энэний хардаг гэж юу яах вэ? Түрүү ч ингээл би харлаа. Сайн байлаа. Таатай байна. Дахиад гуйлт байна. Хамт хооллож. Эддгүй юмнуудыг бичсэн байгаа. Тон тон. Эгчтэйгээ явж хоол идэ. Чи хэрэггүй намын багштайгаа идэнэ. Тэгээ номын багштайгаа хамт ид. Надад битгий гомдоорой. Яасан бэ? Битгий хаалгад байл та зүгээр үү? Тунтуу яасан бэ? Самрын тос өгчихсөн юм уу? Би тэр цаасан дээр харшилтаа гэд биччихсэн байгаа үсттэй. Ши чи хүүхэд чамд яаж ч хатуу андаж болно. Гэхдээ хүүхэд штэ яагаад ингэж хариугаа авч байгаа юм бэ чи? Сайн харж байгаарай гэсэн штэ. Ингэж харддаг юм уу? Ли захирлаа эхлээд хурдан эмнэлэг яваа. Явъя тунтуу. Тун тун. Жан ши чи. Хурдан юм аваад яв да. Ли захирал буцаж ирээд чамтай тооцоо бодвол ганц ажлаас салаа зогсохгүй л байх. Чи ингэсэн биз дээ. Яагаад хүүхдээр хүртэл оролдож байгаа? Тийм бол юу гэж? Нотлохоо байгаа мó чамд? Надад нотлох зураг байна. Яагаад яваагүй байгаа? Хамт жүжиглэхгүй бол яаж илчилэх вэ? Энэ цөлийг ч гэсэн зүгээр байх чинь. Та нар хогийн савнаас энэ цаасыг олоогүй бол мэдэхгүй байлаа. Чиний хийсэн ажил гэдгийг. Учир нь би самрын тас хийгээгүй юм л да. Намын багшаа би сайн жүжиглэж байгаа биз? Хээ захирлаа. Жан шижид таныг хуурч байгаа юм. Их залтай муухай эмхтэй хүүхэд ашиглаж дэвшгийг хүсэж байгаа юм. Тунтун яагаад шийчин дуртай? Чамд дургүй байгааг мэдхүү. Яагаад гэвэл хүүхэд сайн муу хүнийг анддаггүй юм. Хүүхдэд хүртэл хариг сандаж чаддаг үнэхээр муу санаатай юм. Нотлох хоримтой байгаа. Миний өмгөөлөг чамтай ярина. Энэ намайг хорлсон Ли захирлаа. Ли захирлаа би тайлбарлая. Хохин өөдгөө амтан. Хүүгээ аюулд орлоо гэд их айсан биз дээ. Мэ чихрээр шагнана чамайг. Юуны чинь хүү вэ? Нагц дүү штэ. Дүү чинь юм уу? Тийм ээ. Намын багшаа чихрэд. Хараад байх нэ тунтун чамтай их дотносч. Та их хатаархсан бололтой. Тийм ээ. Та ч гэсэн амс. За. 我想借春天的光拥抱你，借夏天的风贴近。